Бацхан үзэгчдээ Монгол төлөхийд нэвтрүүлэх юм аа. Энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаар бол 2 дугаар шатны 2 дахь дугаар гэж та бүхэн ойлгож байна. Мэдээж өнөөдөр уламжлал ёсороо бит 2 үзэгч та бүхэнд 3 оролцогчоор танилцуулах болно. Хамгийн ихний оролцогч юм билэ? Хамгийн ихний оролцогч маань хэн бэлээ? Хамгийн ихний оролцогч бол Хишиг Жаргал. Хишиг Жаргалын хувьд өнгөрсөн шатанд бол өөрийнхөө зохиосон за Ай бол Тэнгисмагийн Ай хөлөрсөн цонх гэдэг дууг та бүхэнд танилцуулсан бол 2 дугаар шатанд ямар дуу суглан та бүхэнд дуу сонирхлохыг сонирхцгаа. Энэ дотор одоо нөгөө оролцогчдын чинь 8 дуу байгаа. Тэндээс одоо хоёлаа сонгоно. Ямар дуу таарах бол гэдэг бол бас хэцүү. За тэгэхээр чиний гарал мэдчихтэй өнөөдөр бас аац те. Аа одоо сонгочихсон. Аа тэр намайг дурсдаг болов уу? За ер нь бодчихсон дуу таарч үгүй юу? Гой дуу сонглоо. Тэр намайг үгүйлдэг болов уу? За тэр намайг дурсдаг болов уу сонгосон. Тэгээд уулын төлтөр уртад дуулаа гэж бодож байсан. Тэгээд болоод фонограмтай одоо дуулахар болж байна. Яг сайхан шийдлээ. We meet again someday.
сайн байна уу? Сайн байна уу? Хишиг жаргал те. За тэгэхээр жоохон өөртөө их төгөлгүй дуулцсан уу юу? Бэлтгэл жоохон хангаагүй сонсогдож байна. Сайн бэлдэж амжаагүй юу юу? Нэр нь бол гэсэн. Аа, тийм баха. Ер нь бол их гоё тембртэй, гоё хоолойны өнгөтэй юм байна. Энэ дуугаа бүр маш сайн бэлдсэн бол сайн дуулж чадгаар байсан байна. Дээрээс нь танаалист нь жоохон тохироог юм шиг доод өнгөн ингээ гарч өгөхгүй. Дээшээгээ бас зарим нэг өнгөндөө хүрч өгөхгүй нь тий. Дуулалтын хувьд. Тэгэхээр тэр тал дээр хиллэг тал дээр бол бас нэлээн ажиллагаа хэрэгтэй юм байна. Гэхдээ сайн ажиллах юм бол маш сайн хиллэгтэй болох боломжтой юм байна. Гэхдээ өнөөдрийн хувьд бол хиллэг таар байлаа. Тэгээд жишээ нь одоо дахилтан дээрээ heart гэдэг үг тий, зүрх сэтгэл гэдэг үгийг hurt гэж хэлээд өвдсөн, шаналсан гэсэн үгтэй адилхан болгоо сонсогдуулж байна. Гэх мэдчлэн ингээд үг нь ингээд өөр үг болж сонсогдох хандлага байна шүү. Тэгэхээр хиллэгэн дээрээ сайн ажиллавал тэгтээ ажиллаад байвал сайн болох шинжтэй. Ер нь бол ам хэлн эвлэг шинжтэй сонсогдож байна. Аа, дээрэс нь уул нь бол их үзэсгэлэнтэй харагдаж байна. Гоё презентацтай ирсэн байна. Маш сайхан харагдаж байна. Аа, тэгтээ ингээд сайхан харагдаж байгаа дээрээ бүр сайн бэлтгэлтэй ирээд өөртөө ихтгэлтэй дуулцсан бол бүр илүү сайн болох байлаа. За, хишгэ. Жохон бэлтгэл муу сонсогдож шүү аа. Энэ нөгөө хэлэхэд энэ ажил дуун дээрээ их бага ажилласан харагдаж байна чинь. Ийм байж болохгүй шүү. Ер нь бол аливаа бас одоо энэ тэмцэн энд оролцож байгаа ус шүүхч эдрэгээ бас хүндэтгэж аливаа зөвлөд жохон цаг хугацаагаа зөв зохицуулж тийм ээ хандах хэвээр. Энэ дээр бол чи өнөөдөр бол их том алдаа гаргаж байна. Би бол энэ дээр жохон сэтгэл дундуур байгаа дан шүү. Тэгээ зарим өгнүүдэд хэлж гүүцэхгүй байна. Зарим дээр нь өнгөө айтаахан эвтэх наач уг нь ивэр авал дуулчихлаа дуу шүү дээ тийм ээ. Тэр дээд өнгө мөнгө эдрэг бол энэ мен дээр маш сайн анхаарах хэрэгтэй байна. Дараагийн шатн дээр бол би дахиж ийм зүйл харахгүй байх гэж би итгэж байна. Хичээгээрэй за. За. Хоёр шүүгчтэй санал нэг байна уу? Тэгээд Башин сэтэр бол гоё байна үнэхээр. Тэгээ би ингэж бодлоо энэ дуу яг гоё ингээд цэвэрхэн гоё дуулаад ингэх юм бол их гоё гадаад дуу шиг сонсогдсон. Тийм ба. Тэгж нэг англ өгтгийг энийг сайн дуулаад үгийн бүр сайн янзлаад үг бол бас таар байсан яг үнэ хэлэхэд. А тэгтээ үгийн бүр сайн янзлаад тэгээд дуулах юм бол бүр үнэхээр сайн дуу болж болох. Боломж нь харагдал тий даач боломжтой өрөхгүй нэгэл би ингээл жоохон сэтгэл дундар суугаад байла. Тэгэхээр боломж чам бүх боломж байна. Чи өөрөө хичээх хэрэгтэй. За ингээд оноо үгье. Номинжин. За би тэгэхээр нэгдүгээр үгийг шүүн, үгийн орчуулгыг шүүн, дууны орчуулга таар байла. Тэгэхээр дууны орчуулга дээр ингээд оноо алтчихж байгаа. Тэгээд өөрөө бас дуулалтан дээр бас бэлтгэл дутуу тий дуулалтаа химжээ алдсан. Тэгээд дээд доод өнгөндөө заримдаа гарахгүй. Тэгээд итгэл дуусан учраас үнэхээр аль аль тал дээр жоохон сэтгэл дутмаг байсан учраас тэг хоёр л оноо өгдөө. Дараагийн шатн дээр гэхдээ хамгийн гол нь гэхдээ бага оноо өглөөг санаа гаруунж болохгүй боломж нь байгаа учраас маш сайн бэлтгэл хэрэгтэй юм байна. За хишгэ. Тэгээд дараагийн шатн дээр маш сайн хичээж ажиллаа шүү. За ер нь бол би чамд 3 оноо өгье зэ. За за 3 оноо өглөө. За хэшгэж жаргал хамгийн ихний оролцогч байла өнөөдрийн хойд. Манай блонд бүсгүй маань өөр ингэсэн уран бүтээл бас гаргаад тэрийг орчуулалт болж байна. Тэмцээндээ оролцож байна. Бас өөрт нь гоё мэдрэмж төрж байгаа гэж бодож байна. Мэдээж те өөрийнхөө дуу бас дуулах завшаан, англиар дуулах завшаан бас олгож байгаа нэвтрүүлэг маань бас авууштай байгаа байхгүй юу? Миний бодлоор тий. За тэгээд ерөнхийдөө хэшиг жаргалын хувьд өнөөдөр бол шүүгчд маань бол
баг зэрэг тааруд уулсан гэж үсчих шиг боллоо. Гэхдээ нэгдүгээр шатанд бол сайн үнэлгээ авсан. Аа, ер нь бол 1 2 дугаар шат маань ингээд хэлбэлцээд оноонууд маань хэлбэлцээд явж байгаа учраас бас нэлээд шудраг арчилсан шүлттэй тэмцээн болов гэж би бодоод байгаа шин. Тэгэд дээрэс нь дуушд маань бэлтгэл маш сайн байвал тайзан дээр гараад байхынгүй өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаг. Тэгээ зарим үе жоохон бэлтгэл дутуу бас оролцогч маань харагдчихж байна. Гэхдээ яг удаа дараагийн шатн дээр улам сайжраад явна гэж тэтгэж байгаа. За дараагийн оролцогч бол Мишель байна. Мишель эхний шатнд бол A Sound хамтлагийн шал димэд үг сугалж та бүхэндээ өргөсөн бол одоо 2 дугаар шатнда ямар дуу сугасныг би бол мэдэхгүй байна. Намаа ч бас мэдэхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр бүгд тэрэ хамтдаа үдцгээе. Энд одоо 7 дуу байна. Энд 7-оос хоёлаа дараагийн шатнд дуулах дууга сонгох хэвээр бусад оролцогчдын ч дуу байгаа. Тэгээд 2-р шатнд бол солид болж байгаа шүү дээ, тийм ээ? Суглаагаар. За, суглая аялаа. Тийм. За, нэгэн нухацтай давтаа. Тийм. Аа, би хинтэж учирч болно гинэ. За, өөр яг чиний хувьд ямар дуу сонгочлаа гэж бодож байна? Хэцүү юу, амархан уу сонсож болж байна? Яг нэг Камертоны дуу чуусаа багасаа сонсож байсан тийм. Тэгэхээр энэ хэд дуус дуулалттай дуунуудыг мэддэг болохоор бас илүү амар авах юм болоо. Дуулалтандаа. Баяртай байна, юм сонголт хийсэн байна. Гигийн хайрл тэр байсан. Би чамд хэрсэгч чам. Өдөрсөндө Камертон амлахын дуулсан би хиндэж уучиж болох гэсэн ингээд дуу сонголоо. Тэгээд энэхүү дуу болохоор өмнөх шатн дээр болохоор манай Боно We love each other is God made for us. Энэ чатан дээр бол би бол мөн хөгжмийн найруулга дээр гитартаа дуулаа гэж бодсон. Тэгээд манай Record хамтлагийн гитарч Дүлгөө найз маань одоо бит хоёр ярилцаад Ани Жоко ерөнхийдөө гаргаад тэгээд одоо хамтарч тайзан дээр тоглохоор болоод байгаа. Орчлолгын хувьд хэм бол Соёмб найз маань надад тусан тэгээд ерөнхийдөө бол хамт сууж байгаад орчуулган дээр нь ажилласан багаа. Тэгээд та бүхэн таалагдана байх гэж найдаж байна. Баярлалаа. Shining bright.
Ерөөсөө мишэлгээ мэдрэхгүй тоолохын гитара байдгаар нь балбал. Яг одоо крешендо дээр дээш авч өдр болж лээ л да. Тэг байдгаар нь дуучнаа мэдрэхгүй гитарч юм байна. Тэг бүр хин байдгаараа л дууллаа шүү дээ. Чамаа давах гээд. Тэг мишэлийн дуулт таалагдчихна. Тэр нэг сонир гоё тэр энтгэх хоолой шиг тэр тембр дээр гарч байгаа бол тэр нуулаа дээр бол үнэхээр таалагдсан шүү. Юу мишэлийн үе таг таалагдлаа. Гитарч намайг уучлаарай. Тэгээд ер нь дараад ирээдүйд тоглохтой бас дуучд бусад хөгжимчтэй өдрөх бас өдрөдөг байв л гэж нэг зөвлөмөр өгнө. За миний хувьд мишэлэх таалагдлаа. За мишэл маш сайн байна. Өнөөдөр бол одоо гүйцэтгэл маш сайн байлаа гэж хэлмээр байна би. Маш сайн. Нуглаа өрийн тэр сэтгэлгээ сэтгэл тийм ээ зүрх энэ одоо бүх зүйлүүд бол сая одоо харагдаж байна. Маш сайхан дууллаа. Надад бол одоо хэлэх үг алга тийм ээ маш сайн байна. Баярлалаа. За. Тас шүүгчтэйг санал нийлж байна. Сайхан дууллаа. Гоё мэдрэмжтэй, гоё цэвэрхэн нуглаануудтай байна. Хиллэг цэвэрхэн байна. А ер нь бол их таалагдж байна. Тэгээд ганц хэлэх юм маань эргээд одоо нөгөө орчуулган дээр бууж байгаа юм л та. Тэгэхээр орчуулга бас л тааруу байна. Яг дуу гэхэд хэцүү, дүрмийн алдаатай зарим нэг газрууд байна. Тэгээд шүлэг гэхэд хэцүү. Дууны шүлэг гэж нэг өөр юм байна. Дууны орчуулга зүгээр ингээд нэг дуу өө нэг иймэрхүү утгатай дуу агаамаа гэд орчуулсан юм шиг санагдаж байна. Хүнд ингээд ингээ буимиг барагцаар нэг юм утгатай дуул юм л та гэж байгаа юм шиг орчуулга байна л да. А тэр нэг дууны нөгөө нэг юунд орж бүтцэн дуу шиг бол чадаагүй нь. Тэгэхээр тэр тал дээр жоохон дутмаг байна. А тэгтээ бол бусад зүйлийг таалагдлаа. Хилдэг бол сайн байна. А ер нь бол сайн бас хэрвээ ажиллавал бүр илүү унгийн юм шиг сонсогдох боломжтой сонсогдчихэ. Баярлалаа. За оноогийн номын чинь. За би энэ дуунаас бусад бүхэм таалагдсан даанч. Даанч гэдэг л үг хэлэхэндээ одоо үгнээс болоод үг нь яг дууны үг гэхэд бүтцэн одоо шаардлага хангахгүй байгаа учраас дөрөв оноо өгье. За, мишэл дээр би өнөөдөр 5 оноо өгнө. Маш сайн байна за. Тэгээ мишэл дээр би 5 оноо өгнө. Мишэл компьютер амлын дуу үнэхээр өөрчилж дуул чадлаа. Яг юм гадаад дуучин шиг сонсогдож байна. Ерөөхдөө маш их таалагдлаа миний хувьд. Шүүгч нар маань ч гэсэн маш өндөр оног өглөө. Тэгээд мишэлтэй баяр хүргэе. За дараагийн оролцогч маань Цэку байгаа. Цэку маань өмнөх шатанд бүсгүй минь чинь нэмсгэлж яваараа дуу.
бас англилтэй орчуулж дуулсан байгаа. Тэгэхээр одоо энэ удаагийн дуу маань ямар дуу ах бол бүгдээрээ хамтдаа сонирхцох бай. Ямар дуу байгаа бол гэдэг нь чи нөгөө орцгоч тань дуунуудыг бол мэдчихэж байгаа тий. Хэцүү шүү байгаа, амархан шүү байгаа. За суулах уу? Цоглоё. Энийг аваа. За шууд нүдэндээ харагдсан бол авчлаа шүү дээ. Дүгүүгүй хайр. За надад дүгүүгүй хайр гэдэг дуучин хулангийн уран бүтээлийг сонглоо. Би чамайга харсан хивэрэ бэ. Би хоёрдоочсон надад өгөөгүй хайр гэдэг дууг сонгож авсан. Энэ бол миний хувьд аяг хүнд дуу. Ягаад тэр жүжигчин дуу, жүжигчин өөр аяг хүнд утгатай. Тэгээ би яг энэ характерыг гаргаж ялангуяа англ дээр дуулна гэдэг бол надад амар хүн санагдаж байна. Гэтэ би хичээн чадахвах гэж найдаж байна. Дууны орчуулгыг гэх юм бол манай найзууд хамтарч надад тусалж өгсөн. За манай нэг ах ус өөрөөр бол хоёр орчуулгын нийлбэр одоо тун одоо яг энэ шатн дээр та бүхэнд хүрэх гэж байна. Oh,
За, цэрэн сүрэн тийм ээ. Цэрэн сүрэн сайн дууллаа, маш сайн дууллаа. Ер нь өнөөдөр би ингээд ажиглаад байсан чинь энэ шүүгчэн хоёрч ажиглаад байсан чинь энэ урд суглаа хийсэн хүүхдүүд маань яасан ч өөр өөрсөдөө онцон дуугаа суглаад авцсан гэж хэлмээр санагдчихлаа сая. Бүгдэнд нь яг өөрсдийнх нь сугласан дуунууд нь яасан ч сайхан зохиж байх юм. Тэгээ яасан ч өөрсөдөө зохитдаг дуугаа өөрсдөө сонгоод авцсан тий суглаад авцсан гэж хэлмээр санагдаж байна. А яг энэ бол сая чиний дуун дээр бол маш сайн анзаарагдж байна. Чи бол яг одоо энэ дуу бол чиний өөрийн чи бүр чамд зориулаад хийгээд өгсөн юм шиг баг юм. Бараг дуу байна. Чамд зохисон гэж ихтэйхэн. За тэгээд үг хэллэгэн дээр бол зарим нэг үгнүүд нь ерөөсөө нэг хэллэг нь ерөөс сонсогдохгүй. Ямар үг хэлээд байгаа нь сонсогдохгүй байгаа нь жоохон тиймэрхүү санагдлаа. А тэрнээс бусад тал дээр бол надад ойлгох юм алга. Маш сайн дууллаа гэж хэлмээр байна. За сайн байна уу? Сайн байна. Зя хоолоо их сайн байна. Үнэхээр сайн хоолойтой. Үнэхээр хоолоо удирдах чадж гин, дууга мэдэрч чадж гин сайн байна. А одоо бүр илүү сэтгэлээсээ дуулдаг болмоор байна. За тэгэхээр одоогийн байдлаар бол хоолоо их гой дуурад идэг. Яг би ингээд чамаг ингээд миний ингээд зүрх рүү ороод миний зүрхийг ингээд бадсаад тэгээд тахихгүй байхыг хүлээгээд байгаа байхгүй юу? Тэгээд тийм мэдрэмж одоохондоо төрөхгүй байна. Тэгэхээр одоо тэрэн дээрээ сайн ажиллах нь байна. Тэр ингээд яаж дуутахаа бүр илүү холбогдох вэ? Бүр илүү сэтгэлээсээ болох уу гэдэгт анхаарах хэрэгтэй шүү. Аа тэгэхээр хиллэгний хувьд болохоор бас зарим нэг үгнүүд дээр ер нь бол үг болгон дээр ингээд тулаад ажиллавал засах юм их гарах нь. Тэгэхээр хиллэгэн дээр маш сайн ажиллах хэрэгтэй. Одоо зүгээр л жишээ олгож хэлэхэд the love never gave me гэсэн. Яг үндэ бол энэ ийм дууны үг дууны нэр юм байж болохгүй л дээ. Нэгдүгээрт орчуулгын хувьд бол дөрмийн алдаатай байна. The love never gave me гэж хэлж хэлэхгүй. Аа тэгээд the гэж хэлдгийг TH гэдэг тийм английн авиа байдаг. The гэд ингээд хилээ хадж байгаа юм шиг. Тэрийг болохоор ингээд the гэж хэлээд байна. The гэж хэлэхгүй. Тэгэхээр гих мэдчлэн жижиг алдаанууд байна шүү. Хилэн дээр. Аа тэгээд одоо жишээ нь юун дээр дахилтан дээр бас тэр TH the love гэдэг бас дуу гэж дуудаад тэрэс нь wipe my tears let you wipe my tears гэд wipe гэдэг нь w гэдэг үсэг байгаа шүү дээ. W гэдэг үсэг чинь юу Монголын wipe гэж хэлгээс биш манайхын жоохон wipe гэж хэлгээд байдаг. Тэгэхээр сонсоход ихний хэсгээр wipe гэж дуулаад байсан шүү. Тэгэхээр wipe гэд оо аягаар эхэлж хэлэх нь. Гэх мэдчлэн ингэдэг янцлаад байвал маш ажиллагаатай байна хэлгэн. А тэгтээ хэлгэн дээр ажиллаад байвал ийм сонсгол сайтай ийм чигсайтай хүн бол дорхоно засрах байх гэж бодож байна. Тэгэхээр ер нь олоо сайн байна уу? Баяр үргээ. За цэрэн сүрэй. Баяр үргээ. Гой дууллаа. Тэгээд юу их хоолгоны цар их цар үрэх болдог юм байна. Япон сонгосон. Дээш доош их гой дууж авсан юм байна. Гойч вибрацтай юм байна. Гэхдээ би нэг зүйн зүгөөс ч аваад зүгөөс зөвлөгөө өгөхөд эн дуу чамд аюу зөгсөн байна л да. Иймэрхүү дуунуудад бол маш сохимжтой юм байна. А гэхдээ чи өнөөдөр 23 та тийм. Энэ тухайд чамд түрүүний дэвш чи яг 43 настай юм шиг дуулах гэдэг тийм. Одоо чи дабстеп чи янз бүрийн өөр стайл дуудуулахар чи яаж бэлтэх вэ? Бэлтэх хэрэгтэй тийм. Гэхдээ чи бол тэр өөрчлөлт чадна шүү дээ. Тэгээ амжилт үлсэ. Гоё дандаа өөрийгөө өөрчил. Дахиад нэг шатаар ингээд дараагийн сонголт юу ах вэ? Айгуу стилтэй гоё дуу гараад ирвэл чи яаж дуулах вэ те ингээл саяних шиг ингээд ах уу гэдээ сайн бодоорой гоё өөрчлөлт байгуулт хий за за баяр хүргэе гэхдээ юу шүү таалагдсан шүү за баярлалаа за одоо оноо өгье за за цэгдээ би өнөөдөр цэрэн сүрэнд өнөөдөр би 4 оноо өгье за за тий за маш сайн хичээгрээ өшөө илүү за миний хувьд бас 4 оноо өгье за би 3 оноо өгье хиллэгэн дээр таар байлаа дууны бас орчуулга бас шаардлага хангах шаардлага нийцэхгүй байна. Тэгэхээр 3 оноо гээ. За дараа дараагийн шатанда сайн хичээгээрээ тэгээд сэтгэлээсээ бол бүр сайн дуулаарай за. За баярлалаа.
За дүгнэлт бүгдрэ хамтдаа оролцогч Цэрэн сүрэнгийн дуучин холынгийн надад өгөөгүй хайр хэмээх уран бүтээлийг хэрхэн дуулахыг сонирхлоо. За одоо харин нэгэн бичлэгийг та бүхэнд өгүүлэх гэж байна. Энэ бол Алс холын Солонгос орноос манай уралдаан тэмцээнд бас бичлэгээ явуулж оролцож байгаа юм оролцогч байгаа. Ган тогоог та бүхэн аль хэдийнэ мэддэг болсон болов гэж би хувьдаа бодож байна. Ковер олон цаг уран бүтээлээр бас сошиалар та бүхэн танилцуулсан юм оролцогч. Ган тогоогийн хувьд хэм бол Монголын гавьж жүжигчин зууны манлай эстрадын дуучин pop хатгата сарн туяагийн Хайрын бурхан гэдэг сайхан уран бүтээлийг англи хэлнээ орчуулан дуулсан байна. За гантогогийн Хайрын бурхан бол интернет сошиал ертөнцөөр нэлээдгүй их үзэгчдийг байлдан дагуулж байгаа бас үзэгчд бас нэлээд ам сайт байгаа ийм одоо дуу байгаа маа. За ингээд бүгд хамтдаа бичлэгийг үзцгээе. Just goes for you, losing my innocence like leaves of the autumn. We walk by faith and not by outside. Where are you going, oh my love? Let me know wherever you are. Where are you going, oh my love? Let me know wherever you are. Loving only you and more the others. Giving my true love to you, oh Lord. Living my childhood as a lady and mellow. Dreaming and walking in front of the Lord. Yeah. Nights come, hoping for fate between you and me. Believing in my love as the sun in the morning. Singing and dreaming in my loving soul. Forever you are.
Тийм. Тэгвэл зал гантаага үзчихлээ те. Гантаагийн дуу бол интернетээр нэлээх үзэгчдийг бол татцсан юм гоё дуу болсон байлээ гэж интернет орчны хүмүүс л ярьж байгаа юм байл шүү. Тийм бас өөрөө биеэр оролцож ирч чадахгүй ч гэсэн бас ингээд сэтгэл зүрх нь бас энд байна. Тэгээд бичлэгээ хийгээ явуулж гээ. Тэрийг бас шүгчтэн маань зохион байгуулагч нар маань оруулж гээ. Бас баяр хүргэе. За одоо харин бид дугаар бүртээ бас нэг онцлогийг болж байна. Манай 1-р шатанд Филиппины 24К хамтлаг маань нэвтрүүлэгт маань оролцож Монгол дуу буюу 50 бат ангирмаа нарын чиний хатсан дуг англиар дуулж сонирхуулсан байгаа. Энэ удаад хэн дуулж сонирхуулах гэж байгаа юм лээ? Энэ удаад Билли Хорбак. Одоо хүмүүс тэдний танил болсон байгаа. Ягаад тэгэхээр Universe Best Songs бол байнгын ажиглагчаар оролцдог. Тийм бас орчуулагч багш дуучин ерөөсө бүх зүйлийг хийж байгаа маш сайхан сэтгэлтэй бастал байгаа. За Билл Хорбак маань энэ удаад манай одоо тэмцээ уралдаанд Монгол дуу буюу Алтан Хавчаар гэдэг сайхан уран бүтээлийг дуулж үзэгчдээ маань сонирхуулж байгаа. Үзэгчдээ маань таалагдана гэдэгт итгэлтэй байна. За Билли. When you look deeply in my eyes, everything feels alright. The golden pin it is shining in your hand. Your playful locks are flowing in the wind. Oh, what I would give to be with you. Hold me close and make my dreams come true. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. Your face is lovely and your heart is kind. That's what makes you perfect in my mind. Your stunning beauty fills the world with light. They all fall in love 'cause you're so fine. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. There must be something that you want me to know, 'cause you speak to me with those warm eyes. When you look deeply in my eyes, everything feels alright. За гадны хүн Монгол дууг дуулах бас нэлээд сонирхолтой санагдж байна. Надад бол яг нөгөө Боб Дилан шиг дуулсан санагдлаа. Үнэхээр гайхалтай байлаа. Үнэхээр гоё мэдрэмжийг өглөө. Тэгээд Билл Хорбакт бас дахин баярлалаа гэж хэлмээр байна. Манай нэвтрүүлэгт оролцоогоор оролцсонд. За өнөөдрийн оролцогчдод дахин танилцуулахад Гишүүч Аргал, Мишель, Цэрэн Сүрэн, дээрэс нь манай Солонгос амьдарч сурдаг. Тантагаа маань байсан.
За өнөөдрийн дугаараа намын автор энэ төрөд өндөрлөж байна. Бүгдээрээ хамтдаа уламжлалсараа мэдээж нэм гараг бүрөө буюу маргааш ирэхэд уулзвалн тэр үртэл бит хоёр баяртай гэж хэлээд тийм ээ. За та бүхэн сайхан байна уу? Barrel riding day and night.
Lala Boroni du Sashi. Nut something, something, Ashta. I don't know, Midgui. Be Mongol Hill. Popin. Great song, jeez. Good song. One more time? Does that mean play again? Oh, play, okay. Click.